Сайн уу guys? Өнөөдрийн бичлэгээр би та нарт амар чухал юм хэлмээр байна. Та нар намайг дэмжихгүй байна. Намайг follow дарж дэмжээч ээ гэж гуйж байна. Тэгээ ер нь бол лайк дарахгүй байна. Би амар ингээ бухимдаад бүр нэг өдөр уйлмаар санагдаад байна. Бүгдээрээ намайг тэнэг гэж бодоод идэв юм уу? Би тэнэг биш шүү дээ. Би ямар тэнэг хүн биш шүү дээ. Энэ хэдэн оров байна? 2. Тийм үү? Тэгээд би ер нь бол тэнэг хүн биш. Тэгээд та нар намайг тэнэг хүн гэж бодож байгаа байх. Би тэнэг хүн биш ээ гэж гуйлт хэлбэр. Тэгээ ер нь бол шүү дээ та нар намайг дэмжихгүй байх юм аа. Би маш их гомдоод хамаа гэж хэлмээр байна. Тэгээд би ингээд намайг дэмжиж өгөөч. Тэгээд одоо би ингээд та нарын намайг дэмжихгүй байвал би ингээд бас хүнд муухай арчиж магадгүй. Дэмжиж өгөөч. Тэгээ намайг ингээд залхаад байгаа хүнийг би очмын нэг өдөр ингээд таалцж яагаад хөөч цаашаа олооч ингээд муухай арчиж магадгүй. Би тэгтээ тийм муухай арчдаг хүн биш. Намайг ингээд оронжлоо л байвал би тэр хүнд муухай хандаад л гэсэн үг. Би өрөн бол жоох хүүхэд штий. Би бол 8 настай 9 нас 9 нас ч хүрээгүй. Та нар намайг дэмжилтээ гуйж штий. Тэгээ лайк дарж чаач тий. Би ингээ заримдаа ингээ уйлмар санагдаад байгаа байхгүй юу? Та нар намайг ингээ муулаад байхаар та нар битгий намайг муулж байгаарай гэж л.